Шинэ юм үзэх нэ. Шинэ жилийн мэнд хүргэе. Болно штэ миний ага. Оо яна. Воо! Ой, яаж тийжилж байна? Chrome байхтал хангалттай гэж бодсон. Яа, хэдүүлээ харамсаад байгаа юм шүү. Өцгөд бол ерөөсөө өөцсөн юм. Ямар яа дараа нь юу болох юм болоо? Юу болох юм болоо? За одоо ингэх байх таг айгу таамаглал надаас айгу шаарддаг. Йоо. Гэтэ энэ үйл явдал чинь цаг хугацааны асуудал байсан дөө. Энд гэхдээ ямар амар чухал үйл явдлууд гараад байна. Энд гэхдээ нэр амар орж ин амар гонхтой. Хүүе. Энд амар холбоо амарл гараад ирсэн өө. Йоо. Йоо бүр огшиж штэ. Гоё юм аа. Ийм үе төрчихгүй аа. Гимгүү царайтай энэ Лолита бүр харахаар аа үгүй эхнэр хүүхдээр ачлаа. Оо тийм байс. Энэ юус ямар энд манус ямараа баг үйл бүлэх гад ингээд. Оо. Үгүй яа штэ тэг ямар ядгаа тийм ээ. Оо. Йоо чи бүр кино цаашаа юм шүү. Тэгээ хац марцыг харалдаа. Тэр манай ганзаах энэ хоёр зэллэн гараа да. Ер нь те энэ хүүхэн нэг зүгээр нэг илэрч чадахгүй ингээд загнаад байхгүй. Чи гэр бүлээ буцааж авчрахын тулд энэ зэргийн юм эр хүн хийгээд нэг үзэн ядаад байх юм алга туяа. Үү аа. Тэгээд ихтэндээ за тэгээ цаашаа үтцгээ. Тэгээд түнэртээ баяр хүргэе. Энэ эффектийг харахаар шууд инээ төрж байгаа юм тий. Би тэгэхээр энэ аавд аягүй дуртай. Би тэд ингээд диалог текстүүдийг ингээд сонсож байхад айгүй тийм дүрийн судалгаа айгүй сайн хийж байгаа. Энэ миний хамгийн дуртай дүр байгаа. Яг энэ таарж идэр тий. Тэгээ эргэлт гоё юм. Энэ бол хамгийн гоё шинжил байлаа. Үгүй нэг биш баг хоёр ч үзэхэд ер нь уудахааргүй л бас их гоё хөр. MFTV-тэй үдэш 12 сарын 16-наас бүх IPTV-гээр.